Халуун өдрийн мэндийг хүргэе. Гадаа 35 хэмийн халуун байна. Гэхдээ халуун байсан ч гэсэн тоглож наадахад цаг агаар хамаагүй. Би яг одоо Diamond-д ирсэн байна. За, Diamond-ийн баруун талд нь цоо шинэ тоглоомын төв нээгдсэн. За, энэ тоглоомын төвийн нэр нь болохоор Мишель тоглоомын төв гэж байгаа юм байна. Тэгэхээр энэ төв бүтэн сайн өдрийн гэр бүлийн өдөрт нээгдэж байгаа. Ингээд дотогшоо ороод хэрхэн яаж энэ өдөрлөгт нээгдэх вэ? Ямар урамшуулал байгаа талаарх мэдээллийг хүргэе. Ингээд орж тоглоцгооё. Вау, аймар гоё өнгөлөг, аймар хөөрхөн. За, ингээд үүдэр орж ирсэн чинь аймар хөөрхөн ягаан өнгөт. Энд сагс байна, дүүжин даажин байна. Охидуудын хамгийн дуртай хэсэг. Хоолоо хийгээд тоглоно, эвлүүлдэг тоглоом, легонод байна. Энд чинь нөгөө нэг энийг бол бараг эцэг эхчүүд хүртэл тоглолцдог шүү дээ. Нөгөө хүүхдээ хүлээж явах хоорондоо ширээний хөл бөмбөг гэж тоглоод байх. Нөгөө нэг хүүхдүүд нь энд чинь тоглоно. Заавал нөгөө харах ёстой учраас энд чинь гоё ингээ харах боломжтой. Ингээд яг гол заал руугаа оръё. Ваа, яасан гоё өнгөлөг юм бэ. Ер нь ингээд нэг эмэгтэй хүмүүс ингээд хэдэн насны ч хамаагүй ягаан өнгө хараад аймар баярлаад байдаг тий. Тэгээ аймар хөөрхөн байна. Тийш оръё. Мишель хүүхдийн тоглоомын төв маань бүтэн сайн өдөр гэр бүлээрээ ирсэн хүүхдүүдэд маань 20%-ийн хөнгөлөлт зарлаж байгаа. За, энэ тоглоомын төв өөрөө нэг цагт 15 мянган төгрөг үнэтэй. Тэгээ 15 мянган төгрөгнөөс 20% хасуулна гэж та бид бод доо. Аа, тэгээд яагаад ээж аавтайгаа гэр бүлийн өдөрт орж байгааг чи хэрхэн мэдэх вэ гэвэл ээж аав нь хүүхдээ дагуулад ирснээрээ энэхүү урамшууллыг авах боломжтой. Тэгээ энэ чинь хүүхдүүд маань гоё тоглоод ингээд сайхан хүүхдүүд чинь нэг цаг тоглоод ерөөсө болдгоо шүү дээ. Тэгээ тоглож байгаа хооронд нь ээж аавууд нь тэндээ гоё хүлээгээд хүлээлгийн сандалтай юм байна. Тэгээ хөөрхөн ингээд жижигхэн бильярд миллиард мини бильярд дээр байгаа юм шүү дээ. Тэгээ кофетэй юм байна. Кофе уунгаа хүүхдээ хүлээж болно. Хүүхдүүд чинь анхах юм бол ундаа заримыг авах бүрэн боломжтой. Тэгээд Мишель тоглоомын төвөөр гэр бүлийн өдөр буюу бүтэн сайн өдөр үргэлжлүүлээд 20 20%-ийн урамшууллыг эдлээрэй ирж тоглоорой. Энэ дотор бол гадаа ямар ч халуун байсан хамаагүй дотор маш гоё сэрүүхэн. Тэгээд нөгөө хүүхдүүдэд тоглож байгаа хооронд нь энэ ингээд ээж аавууд нь гоё кофе уугаал, ундаа уугаал гоё нэг тайван тэгээ өөртөө нэг 5 10 минутын хором гаргах боломж бол байгаа юм байна. Тэгээд л бүх насны хүүхдүүд ирж тоглох боломжтой. Тэгээ зөндөө олон тоглоомтой. Тэгээ хүүхдүүдэд аваад заавал ирээрэй.